За би анх Монгол улсаас Япон улс руу суралцахаар яваад 2015 оны 1 сард анх Нагоя гэдэг хотын Хүцүнми гэдэг газар очсон. Нэг газар ингээ байршлнаа. Та нарт ингээ байрын үнгүүг нь жорлонгийн ингээ баруун зүүн талд нь нэг нь бурхантай, нөгөөх нь бурхангүй хоёр Японоор бичсэн тарин наацсан байсан. Яг ингээл унтчихсэн чинь нэг хүүхэд ойлоод байгаа юм сонсогдоо. Яг тэр орны тэр доорт ингээ цааш харсан нэг хүүхэд үнэхээр ойлжсэн. Тэгээд эргээд харах мөч тэр хойноос нь харахад бол хүүхэд тэр наашаа эргэж харахад бол нэг тийм эмгний царай байсан. Дараа чинь ингээл нэг өдөр сэрсэн чинь нөгөө нойлын тарины байхгүй болсон байдаг. Би өөртөө тэгэхэд бүр аим шигтэй их тааруулсан. Өөртөө яг л нөгөө ойрлож чадахгүй тэ чарлаж чадахгүй хамаг хөлс цугаал. За одоо ингээл сэрчлээ хэл дээш харангуй яг нөгөөч байж байгаа юм чинь. Намайг яг Монголд ирэхэд ч гэсэн яг тэр одоо эмгний сүнс гэхүү тэр дагаад ирсэн байсан. Альбан тэрэн арх сүүгээр идэж улам бичдэг. Чанар амтыг нэг дор мэдэрнэ. Яг л таны хүсдэг амт Oxbar. CU болон өөрт ойрхон бүхий сүлжээ дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой. Шунан дурлам амтыг KFC-гээс. Задлаад сэрэг 5 төрлийн жимсний амттай Ara Sparkling ус. Та өөрт ойрхон байрлах бүх сүлжээ дэлгүүрүүдээс худалдан аваарай. Сайн бацгаана уу. Өөртөө дөрөв аимшигын подкастэнд дахиад давтаа морил. Бид нэр та нарын мэдж байгаачлан аимшигын гэсэн тодтолтой бодит болсон түүхийг бодит зочинтой суугаад хамт ярилцдаг байгаа. За тэгээд надтай адилхан аимшигын гэсэн тодтолтой бүх зүйлд дуртай. Шөнө нуцаа оролдоод аимшигын өгүүлэг уншдаг. Аимшигын яриа сонсдог сонирхолтой залуучууд нааш анхаарлаа хандуулаарай. За өнөөдрийн зочин юм блэ? Гих наран. Тэмүүлэн. За хоёлаа одоо тэгэл аимшигын гэсэн тодтолтой сайн юм ярина да. За эхний асуулт би жоох удаггүй асуулт асуугаад дээдгийн. Гэхдээ яг хав сүултээ гоё ч юм шиг санагдаад байгаа. Ер нь энэ хийсвэр юм те. Сүнсчдгөр энэ альбан дээрэн шулам байдагт ер нь итгэдэг үү? Итгэдэг. Нилээ итгэдэг шинжтэй хариулж байна те. Нилээ итгэдэг. За тэгвэл л шүү дээ те. Манай нэвтрүүлгийн нэг юм асуулт байдیں۔ Угаасаа нөгөө entertainment тэд ер нь ганцхан л айгу гоё хүмүүсийн анхаарал нөгөө дэлхийд дахнараа ингээд шуугж идэг аимшиг кино гэдэг нэг томсод байдаг шүү дээ. Тэгвэл чи ямар аимшиг кинонд дуртай вэ? Хамгийн ингээд нэгээр айжсэн кино хэдүүлээ энэ үзэгчдэд хамт үзүүл яа. Миний айжсэн гэвэл Жуон гэдэг нэг Японоор бол Жуон, Монголоор бол сүнстэй байшин гэж нэрлэгддэг кино байдаг шүү дээ. Ягаад ч юм нэг Европ, Америк гэхээс илүү Аз төрлийн Япон, Солонгос киноноос илүү байдаг. Жуон ч бүр дээр нөгөө нэг алтар сүнстэй юм уу? Тийм. 10 жил тахтал те. Тийм. Тэгээ нөгөө тэр сүнстэй шинэ киноны болсон явдлах тэр арийнхын кино альбомд бас болсон явдал нэг сонирхолтой. Тийм. Тийм. Одоо нөгөө нэг Монголд говийн зэрэглэлийн кино хийгээл хүмүүсүүдээ асуурсан шүү дээ. Жуоны кино зурагт авалтаа хийсэн хүмүүсүүд бас одоо байдаггүй юм. Тийм. Сүнстэй юм. Тийм, маш ховор. Бас нэг жолооч молооч илүү нэг тиймэрдүү нэг 2 3 хүн л аймаа. Тэхинх нь нас орсон. Жуон ч одоо хэдэн оны кино юм бэ? Яг хамгийн анхны би яг нөө ярьжсэн санаа л байна л да. Сүнстэй байшин нэг нь амар, хоёр нь амар. Чиний ярьж байгаа аль нь бол нэг нь баг тийм. Ер нь хоёр нь ч гэсэн аюу амар. Тийм, хоёрынх нь тэр нөгөө нэг байшин нь илүү. Одоо Японд бол яг байшин ч гэсэн яг сүнстэй л гэдэг. Тэр байшин бол одоо хүртэл байдаг. Японд ч нөгөө нэг юм байшин чинь одоо хүн амьдрдгүү ч юм уу эзэнгүү тийм байшингууд бүр асар их байдаг. Одоо маань Монголын хүн амын тооноос ч илүү нодлон бол судалгаагаар бол нэг 7 сая гаруй тийм эзгүү эсвэл нөгөө гэртээ нас ороод өгцөн тийм гэртээ одоо нас ороод удцсан тийм байшингууд айгүй их. Тэгээд Япон улс энийг яаж анхаарсан бэ гэхээр за одоо эзэнгүү байшинг ингэж байлгах юм бол татвар авъя. Тэгээ сарын татвар авъя. Хийвгүй бол тэрийг нураагаад улстай бэлгэлэх газрыг нь чөлөөлөх. Тийм одоо тэр нөгөө нэг Жон гэдэг кино чинь яг зүгээр
би сайн мэдэхгүй байна л да. Гэхдээ нэг юм бодит ерөнхий нэг тийм байшин машингаас сэтгэлсэн үү? Тэр байшинд байгаад идэх те. Тэр байшин байгаа харин юм байгаа. Тэр газараа л. Миний санджаагаар Холливуд бас франчайзыг аваад нэг Америкчууд л хийсэн бах та. Яг юу лээ нэрийг найруулагч өгч баха. Америк хуулбар байдаг шүү дээ. Бас ийм 10 жилийн оюутнууд тийш явж очиж тэгснэ нэг Америкаас нэг сэтгүүлч очиж мачаал байдаг. Тэгээ яг нөгөө шийдлүүд нөдөө шүү дээ. Нэг хүүхэд ингээл тийм. Яа за Жован бол угсаа амар. Жован гэдэг юм уу те? Жован бол мэдгүй сүнстэй ш. За тэгвэл буцаад миний санджаар баг 2000 кино ах хэвээр да. Нилээн дээр яг те. Тэгээд нөгөө нь Японд бас сүнстэй ш ингээ 20 ангиуд гэдэг. Тийм. Тийм үргэлжлэл. Чи мэдгүй. Тэр нь бол үзэх юм боломжгүй. Бүр устцсан те. Бүр хариутай. Тийм яг нь одоо нөгөө дискэн дээр суулгаад кино олгоод зардаг газрууд байгаа. Мэрсэр. Тэг маш ховор олоход хэцүү. Олцсон ч бас үнэтэй ч юм уу тий. Окей тэгвэл хэдүүлээ юу яа. Жууны 1 2 дугаар ангийг та нар ер нь яг хөө зүгээр орчин үеийн залуучууд гэх юм уу хайшин. Магадгүй жоохон дүүнер ч юм уу сонсож явах юм бол Жууны мэдэхгүй ч магадгүй тий. Сүнстэй байшин. Яг 2007 8 онд бүр ингээд амар алдартай болж исэн. Толгойтой болгоно нь сүнстэй байшин гэж яриа л тий. Тэгээ би амар тод сандаг байхгүй. Тэр үед нөгөө гэрээ утас өгдөг байсан шүү дээ. Тэгээ гэрээ утасаар ингээд яа нөгөө 34 манайх бол 34 36 54 3 оронтой тэгээд яг нөгөө юм суурин утастай. Тэгээ би найзууд руугаа ингээд дандаа залгаад аавгууд тэгж айгүй их айлгадаг байсан. Ер нь нэлээ айгүй. За тэгвэл хэдүүлээ ямар ч байсан Жован гэдэг юм байна. Албан ёсны нэрийг гоё тавиад 1 2 баг 3 4 ангиж гарсан байж магадгүй. Тэгээ яг Япон хөлбөрийн үзээрээ. Тэгээд Япон гэдгийн Японд байж байсан юм. Тийм би Японд 9 жил гарan байж байгаа. Тэгээд 2 жилийн өмнө 23 оны 1 сард Монголд. Оо чи ч марыг Япон юм биш тийм. Японы талаар ярих юм их байгаа юм байна. Сүүлд бас яг дахиад нэг гоё кино сажест чинь тэр нөгөө Netflix дээр за би бас сайж байгаа нэрийн бичгтээ нь оруулчих нэг юу орсон байсан гоё series. Бас л яг сүнстэй байшин шиг нэг юм байшинд болж өгөл явал Японы. Тэгээ ер нь сүнстэй байшингаас тэр орос идэвсэн баха. Орчин үеийн нэг 2 3 жилийн өмнө гарсан баг Netflix дээр орсон бас тэр бас амар гоё series байсан. Яг horror series. Тэгээ нөгөө Азийн хэм маяг агуулсан тийм сүнстэй байшин шиг юм шиг. Чи үзнэ үү? Японд байсан. Үзээгүй баха. Окей. Бас нэг нөгөө нэг юу байдаг шүү дээ. Японы алдартай тэр айгээс нь бас Холливуудын очиж судлаад нөгөө кино хийдэг. Нөгөө амиа хорлдог тий. Тэр үнэн юм уу? Чи мэдгүй. Тэр үнэн шүү дээ. Тэр ой бол тэр газар байршил нь бол тийм. Одоо монголоор бол нөгөө нэг тогшин газартай тий. Ингээл тогшин эсвэл нөгөө газар шорон хөндөж болдгоо ч ингээл бүр альбан чөтгөр сөөрөлдсөн газар ч гэдэг юм уу тий. Яг тэрэн шиг тийм. Яг нөгөө хүжи уулынхаа уртлынх нь байна. Яг тэрийг нь ингээд харахаар ойртол очиж штэ тий. Тэнгүүт ингээд юм самрууд аявих байдаг энэ тэнд. Та энэ дэрж байгаад итгэлтэй байна уу? Та амиа хорлно гэдэгт яг итгэлтэй байна уу? Та бол аав ээж гэр бүлнээс нөхдөд хамгийн үнцэнтэй хүн шүү гэд ингээ анхааруулад бичгүү тавьсан байдаг. Тийм хүнийг одоо амиа хорлохыг бол хорих боломжгүй. Би одоо нэг юм сонсч байсан тэр үний юм болоо дотор нь баг утас байдаг гэстэй. Ингээ сүүлийн дуудлага хийдэг мэдэг. Тийм ер нь бол тийм юмнууд байгаа. Гудамжны нөгөө телефон гэдэг чинь тийм юм тавьсан дэ үнгүй ээж. Тийм одоо ингээд яг би бас өөрөө сонирхолтой л доо. Тэгээд YouTube-с ингээд үзэж яхаар амиа хорлох гээд ингээд очиод тэгээд нөгөө нэг тэнд амиа хорлсон хүмүүсүүдийг хараад тэрнээс болоод галзуураад өгсөн ч юм амиа хорлсон хүмүүсүүд тийм тохиолдол бас хэд байгаа гэж. YouTube дээр тийм бичлэг байгаа юм уу? Тийм гэхдээ Японоор л үзэж байна. Тийм хэд хэдэн тийм юмнууд байгаа. Тэгээ юм гадаадаас айгүй их тийшээ бас очиж судлаад тэгээд нөгөө кино олгоод тэр бас амар сонирхолтой юм дээ. Тэгээд одоо юу гэсэн юм баг худлаа ирсүнд ингээд улсаас нь ингээл харьяалангуудаа самбар мамбарын одоо тэнцэн. Тийм тэр бол юу бол Японы очих Японы улсад бас одоо Япон улсын хууль хамаардаггүй очих хориотой хид хідэн газар байдаг. Япон улсад тийм. Одоо тэгээд бас нэг өөр газар нэг яг нэр нь олж ирэхгүй. Гэхдээ тэр тийшээ очих юм бол
та эндээс цаашаа ийшээ орсон тохиолдолд Япон улсын хууль танд үйлчлэхгүй. Тийм. Одоо тэр үед одоо таныг хүнд алуулдаг ч юм уу те эсвэл хүн гэмт хэрэг хийчээ тийшээ цогтдаг ч юм уу. Тэгэх юм бол Япон улс тэрэнд ямар ч хамаагүй. Гэхдээ Япон улсын газар дэвсгэр төр байдаг. Тийм хит хитэн газрууд байдаг ер нь Японд. Би нөгөө яг бас нөгөө Японы Кобе юу? Кобе гэдэг хотод байсан нэг найзтайгаа зүгээр буу алцгааж байгаа. Амар сүнстэй гэж яриаддаг байхгүй. Зүгээр гудамжинд явж байгаа л нэг юм үгүй юм нэг тийм цаанаа нэг юм амар сонин creepy эвгүй. Тэгээд яг хүн болгоо ярьдаг л да. Хоёлаа нэг дөрөвний говийн зэрэглээ гэж дурдсанчлаа. Тэрэн шиг хүн болгон л мэддэг. Япон улс нөгөө юм ер нь л арлын орн шүү дээ. Тийм. Далайгаар үргэлжлүүлсэн. Тэгээд нөгөө нэг ямар ч газрын гарцгүй. Ингэж нөгөө тэр орон зайнаас гарч чаддгүй учраас нэгдүгээрт Япон амар сүнстэй. Хоёрдугаарт амиа оролтод бүр дийлцэн газар шүү дээ. Тийм. Дэлхийд нэгт баг. Бүр дэлхийд амар нэг тийм. Тэгээд тэрийг яг би тэгж бодож исэн нөгөө нэг нийгэм нь нэг хитрхийн юм амар юм соёлтой. Тэрнээс болоо стресстэй гэж үнэн үү? Үнэн. Тэгэл шууд зайл гэл амиа орлоо юм шүү дээ. Тийм, амиа орлох тохиолдлууд одоо амар их. Дээрэс нь 10 жилийн хүүхдүүдийн бүли одоо тэр бас айгүй муухай. Одоо ингээд жишээлбэл сургуульд одоо нэг ангид нэг хүүхэд таалагдахгүй байлаа гэж бодоход тэрийг зөвхөн тэр анги биш. Тэр даяараа нөгөө нэг гадуурхаж дээрлэхэж одоо жорлон дотор байж хат нь те толгойг нь жорлон дотор нүүрнийг ингээл жорлонтой усанд дүүрэл дээрээс нь шалны алчуураар ингээл бүгд ингэж бүүлэддэг. Тэгээ яагаад вэ гэхээр нөө Японч нь сургуулинд баг дунд ахлах гэж 3 хуваагддаг. Баг сургууль 1-ээс 6 дугаар анги, дунд сургууль нь тэгээд одоо 7-оос 10 дугаар анги, тэгэл ахлах нь одоо 10, 11, 12 гэж 3 хуваагдангууд нөгөө тухайн сургуулийн хүүхдүүд ихэнх амиа орлож байгаа хүүхдүүд дунд юм ахлах сургуулийн хүүхдүүд байнгут ихэнх нь үеийнгийн хүүхдүүд байж таардаг. Тэгээ хүн ам ихтэй тэгээ дээрэс нь ингээд нэг юм хөөрхий юм хэцүү байгаа хүүхдийг ингээд үеийнхийнх нь бүх хүүхдүүд сургууль даяар гадуурхахаар амиа орлсон тохиолдол амар их байдаг. Эсвэл одоо нөгөө тэрэндээ ингээд бачуурснаасаа болоод тэр сургуулийн хүүхдийг халаад одоо толгойг нь сургуулийн нүдэнд нь тавьсан байдаг ч юм. Тиймэрхүү хэрэг бол маш их байдаг. Японд ер нь гэмт хэрэг хүн өгсөн тохиолдол бол өдөр болгон ямар нэг хэрэг гардаг. Би одоо сая Йокохама, Токио гэд хоёр хот руу очимслээд Японд явахдаа яг нэг амар юм хомж нэг ажиллаар явж исэн болохоор сонирхоочгүй. Тэгээд нэг л юм амар гоё орон тий. Тэр гэмт хэргийн тэр сериал киллерүүд мэлрүүд амар гаж тий. Амар гаж. Солиотой бүр юм амар юм сонсогдож байдаг тий. За тэгвэл өнөөдөр надтай хуваалцахчаа түүх чинь. Ер нь бол арга өөрчлөн болсон тодорхой юм байна тий. Өрөөлт болж исэн үйл явдал мөдөл байгаа юм. Сонсч исэн гоё юм. Өрөөл болж исэн юмнууд ч бас байгаа дөө тэгэл. Окей, тэгвэл за хоёлаа юу вэ? Японд болж исэн тий. Тий, Японд. Ойлгомжтой болол хэллээ. За тэгвэл ярианд ор. За. Гоё түгэж сонсъё. Өнөөдрийн нэвтрүүлгийн спонсор байгууллагаар Oxbar Mongolia брэнд хамтран ажиллаж байна. Цааш нь бүтээгдэхүүн танилцуулах чинь Oxbar Magic Maze 2 тэг. Энэхүү бүтээгдэхүүн нь болохоор 4 төрлийн амттай, 30 мянган соролттой, Boost мод дээр хүртэл 15 мянган соролттой. Чанар амтыг эрхэмлдэг та энэхүү бүтээгдэхүүнийг CU болон гэртээгээ хамгийн ойрхон сүлжээ дэлгүүрүүдээс худалдаж аваар. Баярлалаа. KFC онлайн захиалга. Задлаад сэрэг 5 төрлийн жимсний амттай Ara Sparkling ус. Та өөртөө орхон байрлах бүх сүлжээ дэлгүүрүүдээс худалдан аваарай. За би анх Монгол улсаас Япон улс руу суралцахаар яваад 2015 оны 1 сард байна. Тэгээд нэг 2 сар хэлний бэлтгэл сураад тэгэхэд бол ингээд Тайван, Солонгос, Монгол нэг тийм гадаад орны хүмүүс нэг юм дотор барина 2 сар дан өдөр шөнөгүй тэнцэнэ байрлаад тэнцэнэ хичээлээ хийж бэлтгээд тэгээ Япон улсын сургууль нь ихтэй сургууль ер нь 4 сарын 1-ээс эхэлдэг. Тэгээд Япон талаас хариуцсан багш нар за одоо ингээд Монгол оюутнууд минь ингээд нэг газар ингээд байрлалнаа. Та нарт ингээд байрын нүнгүүг нь одоо бид нэр мэдээж анх очиж байгаа болохоор хэл ус нь айгүй муу мэдгүй. Тэгээ Япон улс ч нөгөө ханцтай тэгээд
бид нөгөө нэг тэр мэдээж Япон хүмүүсүүдийг гоё сайхнаар төсөөлвөл ямар гоё сайхан сэтгэлтэй хүмүүсүүд вэ тусалж ин гэж бодоод тийм төсөөлөлтөд очиод хэлнийхэн бэлтгэлийг дуусгасны дараа өөр газраас бас Монголоос хүүхдүүд ирээд тэгээд тэнцээ бас монгол хүмүүсүүд амьдэрдгаа гэж тэгээд тийм нэг юм газар очиж амьдрнаа гэж дагуулж яваад за тэгээд тэр чин байр нүнгөө ажил нь одоо хэлгүй бид нарт цагийн ажил олж өгнө гэхээр баярлалаа л явж байгаа хгүй. Тэгэл анх Нагоя гэдэг хотын Хүцүнми гэдэг газар очив. Тэгээд тэрэнд нь болохоор нэг юм оцсон чим хоёр байр байсан л да юм хоёр талтай аюу ойрхон тэгээ хоёр давхар тэгээд тэр чинь нэг одоо гэрт нь ингээ хоёроор оронгот хоёр өрөөтэй гэж хэлээд тэгээ тэрэнд нь ингээд би ч одоо анх удаа харж байгаа л монгол хүүхдтэйгээ хамт тийшээ орж байгаа байхгүй. Тэгээл ингээл орсон чинь тэр байр шин бол гаднаасаа харахад л амар дээр үеийн тэмдэн зэвэрсэн тэг хүн энд амьдарч болдгийм үү гэмээр дээрээс нь ингээд хажуу тийш харсан чинь 70 руу алхаад 1 минут гэдэг газар яг ингээд далайгийн замын наанцаа одоо цунами тайфун өдр бол хамгийн түрүүнд байх болохоор газар байж таарад тэгээд хамгийн сонин ингээд 0 руу орсон чинь одоо ингээд цагаан цаас чинь хуучирч утгаараа ингээ өнгөн шарлаад те энэ тэндээсээ химрээд ингээ амар сонин гандаад айгүй үрчигээд ч юм уу айгүй сонин болцсон байдаг. За яг 0 руу орсон чинь жорлонгийн баруун зүүн талд нь нэг нь бурхантай нөгөөх нь бурхангүй хоёр японоор хичсэн тарин наацсан байсан. Тэгээд амар удаан удцсан тарин байгаад байгаа байхгүй. Тэр таринд хинч гар хүрээгүй. Тэгээд тухайн үед надтай хамт нэг гэрт орсон охин маань нэг юм тол мөл зүүдтэй ингээл би бас бөөмөө ингээл жоохон юм хүмүүзэж хардгаа гэл тийм гэж хэлээл тэгэл за тэгэл яг тэнд очсон цагаас хойш гэл нэг л сонин ингээл бүх юм болохгүй тэгэл нөгөө бусад уртлынхаа байрны үеийнхэн хоёр охиноос асуухаар манай тэр хоёр мөн ч гэсэн энэ ч гэсэн муухай хэцүү байна гэл тэгэл монгол хүн чинь тэг ингээл өөрсдөө гүрийгэл ажилдаач яваал тэгэл тэнцэн ингээл яаж хийж байгаал ер нь хүн амьдрахад аюу хэцүү ер нь тэгэл гайхаал тэгэл тэгж явж байгаа л би яг нэг шүн унтаал яг ингээл унтчихсэн чинь нэг хүүхэд ойлоод байгаа юм сонсогдоод тэгээд би бүр гайхаад ингээд хүүхэд ойлоод байна удаа гэж сэрэл тэгэл харсан чинь ингээл үндэд хүн босч ирж байгаа шүү дээ. Тэгэл ингээ харсан чинь яг тэр орны тэр доорт ингээ цааш харсан нэг хүүхэд үнэхээр ойлжсэн. Тэгэд би бүр гайхаад ингээл үе зүгээр үү гэл нөгөө нэг очил хүүхэд юм чинь нуруунд дээр хүн гараа тавьж шүү дээ. Тэгэд эргээд харах мөч тэр яг тийм жижигхэн хүүхэд тэгэл яг хойноос нь харахад бол хүүхэд тэр наашаа эргэж харахад бол нэг тийм эмгний царай байсан. Йоо. За. Мөрс яг тийм жоох хөвгчий биетэй юм л байж таарсан. За тэгэл би ч ингээл юу вэ гэл би ч ингээд даруулаад байна зүүдлээд байна уу гэл ингээл босоол тэгэл дахиад за би яг сэрж ийн одоо гэж бодол нөгөө хамаг хөлсмөс гарцсан цовцсон айцсан гайхаал ингээл хараал яг нөгөө буланлогоо юу вэ гэж харсан чи дахиад нөгөөт нь яг цаашаа хараал байлаа. Тэгэл би ч бүр амар айгаал бүр ингээл хамаг хөлс цугаал яахаа мэдгүй те нөгөө манай хажуутлын өрөөний охин маань бараг сэрж мэрхгүй эсвэл ингээ гараад явцдаг. Тэгэл би ихэнхдээ ганцаар байсан. Тэгэл нөгөө охин маань нөгөө найз залуутай намайг бодвол тэгэл тэрнтэй уцаар ярина гэл гарчдаг. Тэгэл амар айгаал. Тэгэл маргааш нь бүр ингээл өглөө болохыг унтаж чадахгүй багш би ч ерөөс цаа ингээл японч азар эрт гээгээ ордог. Тэгэл за өглөө болоосаа гэж бодвол нөгөө уртлынхаа байрны хоёр охин дээр очил өчтөр ингээд тэгээд гэлтгсэн чи тэр хоёр маань бит хоёртаас энэ чайгаа юу байна. Тэгэл яаж ин гэлтгсэн чинь үгүй энд ер нь л юу вэ? Энд ирснээс хойш одоо нөгөө нэг чимдан биш та ачааны чимдан. Чимдан чинь дотор юм хүнтэй юмгүй байсан чи чимдан чинь бол хүнд шүү дээ тий. Тэгэл чимдан бол энэ бит хоёрын энэ ирснээс хойш ингээд хоёр удаа өөр ингэж унлаа. Тэгэл
Тэгэл ингээл цаг хугацаа ингээл өнгөрөөл аль болох ингээ олоолаа хамт байдаг болсон. Тэрнээс хойш тэгэл тэр газар байснаас болоод би Японд анх удаага юм харшил гэдэг төрлийн харшлын төрлөө өвчтэй болсон. Одоо миний нүүрэн дээр дахиж юм гарах юм уу гэмээр ямар ч нүүр маань битүү ингэж юм гарч эхэлсэн. Тэгээ орой унтах болгонд би ингээ нойрны асуудалтай болсон, унтаж чадахгүй ч юм уу. Тэгээд нөгөө манай нойл маань яг ингэж бүтэн ингэж хаагдтгүй. Гаднаас ингэж төгж байхгүй. Тэгээд одоо ингэ нойлын цаас ингэ нэг өглөө сэрсэн чинь яг нөгөө нойлмас нь одоо нойлын цаас гэж хүн ингээл шидэнгүүд ингэ өөрөө хөвөрдөн шүү дээ нойлын цаас чинь. Тий, ингээд хөврөл урт олчтой шүү дээ тий. Тэр их ч одоо хүн хүрхээс нааш тийм юм болохгүй шүү дээ тий. Тэгэнгүүт нэг өглөө сэрсэн чинь яг тэр онгорхоо эсэсгээр нойлын цаас ингэ хөврөд гараад ирсэн. Яг нойлоос. Тийм, тэгэл бүр айгаал за яах вэ боли яаж чаал ингэ тгий. Болохыг л бодъё л тий. Тэгэл нөгөө нэг ажлаас нь гарахгүй гэл тэгэл ажил дээр нь бас дарамттай. Тэгэл нөгөө ажлын юм энер чинь та нар өстөө эн чинь өнгөө амьдэрчиж эн чинь л ажиллах ёстой гэж дарамталдаг ч юм ингээл нэг талаас дарамт ирэл тий. Сургууль нь болохоор ингээл тэр газартаа гэрээтэй байгаад идэг. Тэг бид нэр асуудал үүсэх юм бол дараагийн хүмүүсд нэрэхгүй болчих гээд яах вэ гэл тэгэл нөгөө нэг ажил дээр нэг хамт байдаг, хамт ажилдаг 64-тэй эмээ. Одоо яг хуу Япон улсын хувьд бол 64 наслалт бол энгийн тийм залуудуу ажил хөдөлмөр эрхлэхэд бол боломжийн. Тэгэл нөгөө эмээ маань тэр ихч маань ингээл намайг гэрэл өргөж өгч байгаа байхгүй. Тэгсэн чинь би энд амьдардаг байсан шүү дээ. Тэгж байгаа байхгүй. Ингээл тэр ихч. Тий, ажлаас ингээл нөгөө гэрлөө өргөж өгөх явцдаа нөгөө далаатайгаа ойрхон бид нэр Японы Рёкан гэдэг нөгөө Японы үндэсний хэм маягийг хадгалсан тийм буудалд ажил хийдэг байсан. Тэгэл тэр нөгөө нэг ихч маань хөргөж өгөхдөө би энд амьдардаг байсан шүү дээ. Тэр нь би гайхлаа. Өө тийм үү та тэгвэл яагаад эндээс явцсан гэлж. Манай ээж энэ байж нас ороод тэр би эндээс явцсан юм уу гэл гэж хэлэх юм те. Одоо Япон хүмүүсийн хувьд бол тэр маш энгийн зүйл байгаад байгаа байхгүй. Тэгэл манай ээж энэ амьдарч байгаад би ээжтэй хамт байж ээж маань нас ороод тэг би явцсан юм уу? Тэгж юм те. Тэгэл нөгөө нэг манай хажуудлын дараа чинь ингээл нэг өдөр сэрсэн ч нөгөө нойлын тарины байхгүй болсон байдаг. Нөгөө өөрөөнийх нь. Тэгэл тий нөгөө хойно үгүй энэ яагаад байхгүй болчих вэ? Би чи одоо хажуудлын өрөөний охиноос л хасан шүү дээ. Бас битүүхэндээ байж байгаа ёстой юм шиг те. Тарин байна байгаад хаа. Тий тэр чинь би нөгөө хараад тэр чинь яаж ч утсан хүн ингээ харсан удцсан тарин байгаад байгаа болохоор тэг яагаад нойлд тарин байж байгаа юм те бас сонин шүү дээ. Монгол хүн бол тэ нойл молыг бол бэлгшээд хизээч тарин бол тавихгүй шүү дээ. Тэнгууд яагаад тэгэд манай хажууны өрөөний охин тэр нойлын тарин авцсан байсан. Тэг яагаад авчиж байгаа гэдгсэн чинь надад таалагдах байсан болохоор гэж хэлсэн. Тэг тэр бол тэр хүний үзэл бодол миний ч гэсэн хүний үзэл бодол бол тэр бол таринтайгаа л байж юмар байсан. Ер нь бол аюул зүрхгүй баг. Тийм. Жишээний одоо нэг тиймэрдүүл юм байна. Тэнгууд нөгөө нэг Монголоос ч юм уу те Япон руу гэл хүн бол аюу гой сайхан юм төсөөлжл очдөг. Яг бодит байдал дээрээ юм шал өөр байж таарсан. Харь орны нэг тийм хүсэж гарч байна шүү дээ. Тэнгууд ингээд бас судлаад үзэхэр нөгөө нэг би бол анх яг үнийг хэлэхэд аимшиг киног Монголд байхдаа өстө нэг бургаараа ингэж үздэг төрлийн хүн байжгаад Японд ингээл удаал те найзтайгаа ингээл нүүгээд би тэгэл тэр газраас нүүсэн л те 4 сард очиж 8 сард миний амралт болоод тэгээ би Монголд ирсэн. Тэг Монголд ирэнгүүт л угаасаа мэдээж ерөөсө оюун бодлоос тэр нөгөө нэг юм л байгаад байгаа юм шиг санагдал. Тэгээд Монголд хурж ирээд нэг бөөдөр очсон. Тэгээд би ийм харсан. Би нэг бүр хит юм харсан. Надад ийм тохиолдсон. Бид нараас ийм олуулаа байж хата бас хүүгийн хажуугаар энэ цагаан ингээ бөөндөө ингэж хараад юу вэ гэдгсэн чи бүгдээр энэ нэг цагаан өнгөрснөөр гэл ойрлолтож харалдаг ч юм. Тэг ингээд ийм хит ийм харалаа. Энд ийм боллоо гэд хэлсэн чинь намайг яг Монголд ирэхэд ч гэсэн яг тэр одоо эмийн сүнс гэхүү тэр дагаад ирсэн байсан. Тийм үү. Тийм. Тэгээ тэр бөө
наа чи чиний баруун мөрөн дээр байгаа. Чамайг дагаж ирсэн. Одоо монголоор яг тайлбарлах юм бол жоох юм бичсэн. Одоо тэгэхээр нэг юм тэрэн альбин ч юм уу те жоох юм бичсэн. Тимсэн сулцсан байна. Тэгээ аюу хүчтэй ч байсан юм байна. Гимн ингээд нэг юм тусламж юм гуйгаад ирсэн юм байна. Тэгээ тэр нь чам дээр яг готсон юм байна. Тэгээ одоо миний хүн наатах чи ингээд алга болгоё гэтгсэн. Тэгээд надад нэг тэг ганг манга арц дараа тийм юм дүүж явуулсан. Тэгээд бас бөө надад ингэж хэлсэн. Альбин тэрэн арх сүүгээр идэж улам бичдэг. Тийм болохоор сүү энтер бол арх ч юм уу сүү бол өргөрт бол дими гэж надад хэлжсэн. Тэгэл загэл ойлгоол Монгол дээр л нэг харшил нүүр ам бүх юм хумаа имжлүүлэл тэгэл буцаал зас бушуух эндээс л гэл нэг хагас жилийн хугацаанд бол хэлмэн ч гэсэн хамаагүй сайжирсан. Тэгэл өөрөө судлаад тэр нэг Японоор бол сенпай гэж хэлдэг. Дээд курсынхаа одоо тэ ах хичнэраас асуугаал энэ туслаач тэ эндээс үнэхээр бид нүү яавал дээр яах вэ гэл байр маяр болол бүгд ер нь тэндээс нэг зэрэг гарсан. Тэр газраас бүгд гарсан. Яа, за наа чи өстө үнэхээр л амар л юм байна. Би ингээд айгаараа жоох инээгэддэг шүү. Өмнө чи 9 жирээр айдсан байлээ шүү. Зарим сонин зараа. Би болохоор жоох инээгэддэг. Яа. Тэр хүүхэд уйлсан те. Тэр яг хүүхдийн чимээс нөө. Яг хүүхдийн чимээ. Жоох хүүхдэл ингээл хойш хараад уйлээд. Гиншээд те. Яг тэгэл уйлээд. Тэр нөгөө хүүхэд болохоор нь нэрээ хүүхэд уйлаад байгаа юм бах та гэж бодоод. Хүү зүгээр үхэл тэгэж те. Тийм ингээл хүүхдэд зөөлөн хүрэл нуруунд дэр ингээл тэгэл гент ингээл амар ингээл муухаарал тэгэл гэл амар цочол. Зөвлөл Япон юм гинөө. Япон юм. Ер нь бол Япон л. Тэгэл нэг юм өрчгөр оо цагаан үстэй өмсөн хувцс нь болохоор нэг жоохон хүрэн улаан өнгийн. Одоо кимоноч гэх юм уу юката гэдэг нь болохоор нөө монголоор үндэсний дээлэр хүү. Тийм тиймэрдүү юм урт одоо ингээл хүүхдийн л хувцс байгаа. Би нөгөө ярианд чинь бүр автаад нэг өрөөндөө хоёулаа байсан юм уу? Альсгүй бол энэ тустай хоёр өрөөнд. Тустай хоёр өрөө байсан. 1-0 юм уу те? Дундаа 1-0-тай галт таваатай жорлон байна. Дундаа өрөөнд л хоёр тустай. Манай нөгөө нэг өрөөнд байсан тарин хуулж авдаг нөхөр. Ямар нэг юм мэдэрсэн гэж юм. Манай тэр бол ингээл унтаж чадахгүй нөө гэл те. Ингээл сэрүүн баатар ингээл нүдний үзрээр тийм ч юм бөгөл юм ч юм бөгөл байнга тэр үнэн тохиолдол бүр байнга. Тэгээд би нөгөө бас хажуудлын хүннээсээ бас тийм сонсморг байгаа шүү дээ. Айгу хэцүү. Ер нь хүн нэг тиймэрхүү байдалд орохоор битүүхэндээ нэг жоохон тийм юу л болох бах те. Бодлого шонгоо бодох нь их болол. Тий. Яах вэ гэл те. Тэгэл нөхцөл байдал нь яалтч хайрын оронд одоо юу гэдээ сурч ажиллана айтаахан болчих гол явж байгаа шүү дээ. Тэгээд байж байхдаа бас юу явна гэдэг хэцүү те. Тий яг. Тэгээ нэг айтаахан ажил төрөлттэй болсон хэлмэлээд сураад байж байгаа юм дээ гэж тол те. Японд угаасаа мэдээж хэл усгүй оюутан өөрөө байр болоод байрныхаа төлбөрийг одоо тэр чинь би ч үнгүй байгаа газараасаа гарч байгаа ш. Тусдаа өөрөө ингээл байрныхаа зардлыг төлнө, давхар цагийн ажил хийн. Ингээл ер нь хэцүү, ер нь Японд байгаа бүх монголчууд яг л ижлэхэн замаар л байгаа. Тэгэл алхам тутамдаа ер нь зөвхөн муухай ч гэсэн тасж гэнэ. Хүмүүс нэг тасчдаг гэж яриаддаг те. Сүүл рүүгээ тэгээд баг за цэцэг те. Яг үнэ би бол үнэхээр тассан. Тэгээд сүүл рүүгээ бүр ингээд айхаач ингээд болсон. Тэг ганцаараа маш тайван амьдэрдэг байсан. Тэгээд маш олон юмыг судлаад юм сонирхдаг болж эхэлсэн өөрөө. Одоо аим шиг киноноос үнэхээр айддаг байсан бол айхаач болсон. Одоо зөндөл олон төрлийн аим шиг кино найзтайгаа нийлж үзэл манай тэр найзаас ганцаараа тэр газраас нүүцэн. Тэг бид тэр хоёулаа ганцаар амьдэрдэг. Аль болох нэг дээр очиж байдаг. Тэгэл хамтдаа аим шиг кино үзэл аим шиг кино сонирхолгүй наан мань бол бүр инээдтэй санагдаж байгаа юм чи тэг конжурум гэсэн айхаач болол тэгэнгуутлаа за хоёулаа Японд болсон бодит аим шиг төгт үзэж эхлэе. Гэт тэгээд ютубер одоо бүх л биш л дээ. Гэхдээ ингээ байгаа ихэнх Японд болсон аимшигт бодит түүхүүдийг судлаад үзэж эхэлдэг болсон. За би тэр яг нөхцөл байдлаас чинь нэг хурдан гарчмааргүй санагддаг.
Манай нөгөө нэг хоёрын Чиндан нунаал те. Далаа эрэхтэй ойрхон. Тийм. Одоо дүүл нөгөөтгөр ярангууд нөгөө нэг альбан тэрэм болцсон нөхөр чинь тэр далаараа гарч чадахгүй тэгэл тэр нэг хоёр нэг юм адилхан байшин л хорогдоол магадгүй өмнө нь нэг оюутан ч юм уу нэг баачка турист гэжэл аргаа хараад тарин маринаас юм байх нь шүү дээ. Тийм. Тэгж л таар. Тэгээ Монголдо ирээд бөөд үзүүлээд тэгээ ер нь гайг болсон тийм. Тэгээд л гайг болсон доо. Тэгээ одоо чи надтай ингэж ярьж байхдаа хүртэл би бол хизээж мэдрэхгүй шүү дээ. Чи ярьж байхдаа хүртэл тэр царайг харж чадж байгаа бах тийм. Яг тэгээд Одоо сая хүртэл ингээл нүдэндээ тийм. яг төсөөлөл Хүнийг хэлхийсэн. тархинд нь сэрэлгцсэн юм аа хизээний нэг цаг дараа нь ярихтаа нэг ингээл нүдэндээ нэг юм хий харна гэдэг юм уу юу гэдэг нь бодолтой төсөөлт шүү дээ. Тэ харагдаад байлж дээ. Магадгүй хаяа нэг яг одоо нэг айцтайгаа нүүр тулна гэдэг шиг баг те аим шиг кино үзэж жаахан ойлцсон. Одоо удлаарсан нөгөө баргийн юм сайхан ойлцсон байх юм шүү дээ. Хар дарж марж зүудлэхгүй одоо. Би тэрнээс хойш тэр явдлаас хойш нэлээд хэсэг хугацааны дараа Японд нэг 2-3 жил өнгөрсөн баха. Тэгээд Токиод очсон найз нь. Би ч Нагоя гэдэг хотод идэг. Тэгээ маанаас Токиож бас бишээ Сайтама гэдэг хотод ганцаараа амьдардаг. Тэгээд би чинь тэр газарт очирнод надад байр авах найзаа бараадж байгаа шүү дээ. Тэгээ манай найз болохоор шөнө ажил хийдэг. Тэнгуут би ч өдөржин Токио Мокиор гадуур найзтай уулзж явж мавжаал орой тэдний төчингууд манай найзын шөнийн ээлж ажил нь болчих. Би тэр ерөөс таардгүйс тэдний зөрөгдөд. Тэгээд тэдний унтчихсэн чинь би өстө тэгэхэд бүр аим шигтэй их тааруулсан тэдний. Би ингээ барыг тэгэхэд бол бүр 4-5 удаас ирээд гинаа бүр нэг эрэхтэн ингээ бүр дараад нөгөө ёстой яг л нөгөө ойрлож чадахгүй тэ чарлж чадахгүй хамаг хөлс цугаал айгаал хөлрөөл ингээл чичрээл тэгэл бүр юу вэ гэл тэгэл би чинь гэл сэрэл ингээл за одоо ингээл сэрчлээ гэл дээш харангуут яг нөгөөч байж байгаа юм чинь тэгэл нүдэ энэл би чинь гүрийгэл тэгэл нөгөө цаг хугацаа ч өнгөрөхгүй яаж чадах би хөшсөн тэгэл айгаал тэгэл гэгөө орол арай тайвшраал тэгэл өглөө болонгууд нөгөө маа найз илжнээсээ буугаад эрт ороод ирдэг азар тэгэл би найз орж ирэнгууд танах сүнстэй юу гэлтгсэн чинь үгүй шүү дээ чи юм хараагүй юу гэлтгсэн чи үгүй гэл би танад өчтөр шүн 4 амар дарууллаа найз нь өөр газараас ирсэн танах бол яг юмтай гэд тэгэл тэгсэн чи ямар амар юм бэ би бол юм харж байгаагүй л надад бол мэдрэгцэн тэр танах эгөөч эндээс урд нүүсэн дээр хаа тэгэл яг тэгж хэл манай найз нэх хөдөлгөө тэрний дараа 2 сарын дараа нүүс тэндээс тэр даруулах гэж ярьдэн шүү дээ. Тэр даруулахад чи одоо зүгээр дүрслүүл ямар дүр зураг байх вэ? Дээшээ ингээ харахаар хэрэгтэй юм. Яг л эрэхтэн байсан бүр ингээл яг л дээрээс ингээл намайг бүр ингээл бүр яг үнэхээр хоолой багалзууртаал тэгэл яг эрэхтэн ингээл хар хувцастай халзан тэгэл эрэхтэн ингээл амар муухай ингээл ууртай намайг ингээл дараалсан. Би бүр тэгэхэд үнэхээр хөдөлж чадав. Тэр даралт бол миний амьдралтаа бараг харчихсан. Би амьдралтаа тэрнээс хойш өөр ч юм тэгж үтсэж байгаагүй. За. Тэр бол яг тийм байсан. Японч бас амар л та. Тийм. Юунууд байдаг те. Би бас тэр нөгөө дөрөвний чантай л нөгөө ковид байсан гэдэг найз л ярьж өгчс. Тэр Япон хэлтэй хүмүүс бүр телевизийн одоо хоёулангийн хийгээ сууж байгаа шиг тийм юм шоу, подкаст нэвтрүүлэг бүр амар хийдэг. Айгүй хийдэг тийм. Тэг баран ингээд нөгөө тэр чинь нөгөө шоу учраас олонний танил манил жүжигчин мүжигчин тийм их хүн амтай учраас тэд нар нь орж ирээ бүр амар ярьдаг ш дандаа надад тэгдэгс байх. Үнэн. Тэгээ тэнчэнээс нэг юм сонсч ирсэн. Одоо би ч бас нэг юм хэлье. 4-ийн тоо. Тийм айгүй хочиртай байгаа шүү дээ. Тэгээ яа өөртөө 4 гэж нэрлсэн бэ гэхээр нэг жоохон тийм холбогдолтой байхгүй юу? 4-ийн тоо ер нь энэ нөгөө хан зүсгэнд юу лээ? Ши. Одоо ши 4-ийн тоог ингээд 2 утгаар хэлдэг. Одоо ши ён гэж 2 удаа хэлдэг. Тэгээ ши гэдэг нь болохоор Японд үхэх гэдэг үг шинүү гэж хэлдэг. Тэнгуут 4-ийн тоо нь болохоор ши гэсэн. Одоо эхлэлтэй болохоор тэр үхлийн утга илэрхийлдэг болохоор одоо хаалганы тоо, машины дугаар, тэ эмнэлгийн машины төрөний машин, эмнэлэг дээрх өрөөний тоо,
хизээч дөрвийн тоо ордоггүй. Тий зүгээр орон сууцд ч гэсэн ервийн 11, 12, 13, 15 гэж явдаг. Учиргүй баг 4 давхар гэчихгүй байгаа юм те. 4 давхрыг арилгахчихгүй байгаа юм те. Тий. Тэгээд тэнчэнээс нэг сонсч ирсэн нэг түүх болохоор нэг залуу бас нэг тийм 4 мөрийн доодол холбоотой юм 4 давхарт 40 доод мотч илээ ороод амар юм ярьж лээсэн. Яг одоо тэрийг нэг тод санахгүй мэж бодлоо яг. Тэгээд тэрнтэй холбогдлоо чи түрүүн нэг дурдсан шүү дээ. Найзтайгаа бүр сүүл рүүгээ бараг нэг ясандаа сонирхдаг болж эхлэв. Энд чинь байд юм байна. Тэ. Нүүр тулаад үзчихлээ. Юу вэ? Тэ хүүхэд дөйлээд хараасан сайн ахын үгүй ахын дөв. Яасан бэ их чинь дөв гэдгсэн чинь эргээ харсан чи эмээ байсан ч гэж штэ. Тэгээ сүүл рүүгээ бараг сонирхдаг болж эхэлсэн гэдгсэн штэ. Тэгвэл чи тэнцэнээс нэг үнэхээр нэг Японд олжсэн амар түүх байна. Одоо яг гоё санджаа. Байна. Одоо нэг Японд ийм юм бэл. Битээр ингээл нэг түүх үзэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр нэг орон байранд амар орлолт болсон явдал үйлж таарад. Тэгээд тэр нь юу вэ гэдгсэн чинь Японоор болвол чикобуке гэж хэлдэг. Тэр нь болохоор одоо тэр байранд амин хорлолсноод нас орсон хүмүүсүүдийг орон сууц одоо монголоор бол тэг үйл хөдлөх хөрөнгөний компани. Японд бол ингээд асар их байдаг. Тэгээд дотроо хүн өгөхөд тэрийг гарцсан байрыг тэгжилдэг. Чикобуке гэж хэлдэг. Тэнгүүд тийм байрууд бол Японд үйл хөдлөх компани болгон төр байдаг юм бэл. Тэгээд одоо 1-2 хос байсан юм байна л да. Тэгээд тэр 2 хос маань ингээл байр хайгаал хоёлоо ингээл хамт амьдрахаар болол үерхэл тэгээ хоёлоо одоо ер нь хамт амьдрий гэж шийдээд байр хайгаад явж явцад тэр эрэгтэй нь байраа ингээл ганцаараа хайжгал эмэгтэй за би өнөөдөр ажилдаа чи байраа хайгараа гэл нөө эрэгтэй нь хайжаал үйл хөдлөх компани дээр очивол ингэсэн чинь нөө үйл хөдлөх компани нас ингээл гайгүй юм боломжийн үнэтэй гоё байр байгаа юу л гэж нөгөө эрэгтэй нь гуйсан юм бэл. Тэгээд гисэн чинь нөгөө нэг ажилт нь болохоор за үнэхээр тийм байр байгаа. Тэгтээ манай энэ байшинд бол одоо жисацу буюу амиа орлолт болсон. Тэгэнгүүт яагаад тэр байрыг Японы үйл хөдлөх компаниуд зардаг вэ гэхээр үйл хөдлөх компани газрын зүгээс тэр амиа орлолт болсон ч юм уу хүн нас орсон байранд очиж 1 хоног юм уу 2 хоног амьдарч үздэм бил. Тэгин байхгүй ч юм уу. Үгүй нөгөө нэг одоо үйл зуучлалын компани нь тэгээ амьдарч үзээд тэр байранд юу ч болоогүй тохиолдолд за энэ байрыг тэгвэл одоо зарж болох юм байна. Түрээсэлж болох юм байна гэж компанид оруулж ирд юм бил. Тэгэж оруулж ирээд тэгээ нөгөө залууд нь тэ гоё байр байгаад гэдэг боломжийн үнэтэй байгаад гэдэг эрэгтэй хүн дээр Япон хүний хувьд бол эрэгтэй хүн дээр асар их хариуцлага ирж байгаа юм л да. Эмэгтэй хүнтэй хоёулаа хамт амьдрна гэхээр тэгэнгუთ нөгөө нэг Японд хүнтэй суух ч юм уу хүний найз залуу нь бол эрэгтэй нэхин хэмээн юм даадаг. Тийм соёлтой тийм хууль соёлч байд. Хуулийн ч бас байдаг. Тэгээд тэгж амьдраад за тэгээд тэр байрыг сонгоод тэр залуу одоо тэрийг найз өхөнд бол хэлээгүй. Тэгэл тэр байранд орсноос хойш тэр залуугийн амьдрал нь хоронгоор хэрэгсэн. Тэгэл тэр залуу ингээл бүр эхлээд шүн унтаж чадхаа байсан. Хоёрт ингээл байнга зүүдэлт болсон. Гуравт одоо ингээл шүн олон хөлсөн цугаал биеийн муудаж эхэлсэн. Царайн цонхыг бол тэгэл сүүл рүү ингээл юм харж эхэлдэг болол тэгэл нөгөө эмэгтэй нь гайх штэ тэ хамт амьдрал эхлээл чи яагаад байна юу энэ байрыг ямар юм бэ чи яасан юм чи яагаад ингэ ажилдаа ч явахгүй надтай ч ингэж харьцахгүй юм бэ тэ чамд яг юу тохиолдчихвоо гэл тэ нөгөө эмэгтэй хамт байгаал тэсэхгүй одоо тэр чи хамт амьдрал нэлээд хэсэг хугацаа өнгөрсөний дараа эмэгтэй хүний төсвөр төвчээр алдагдаад би ер нь чамтай хамт байж чадахгүй юм байна би гэрлүүгөө явлаа тэр залуу хаяад явсан. Тэр залуу тэрнээс хойш бол ажилдаа бол баг огт яваагүй. Хоол идэх хүсэл бол баг огт гараагүй. Тэгэл тэр залуу өрөөнийх нь яг бууланд нь нөгөө нэг юм одоо ханы шкаф гэж хэлэх үү? Ханы шкаф байдаг байсан. Тэгээ тэр залуу байнга тэр ханы шкафнда татагтаад идэгсэн. Тэгээ тэр ханы шкафнда нэг өдөр нөгөө нэг найз охин бүр ингээ холбосол бий болоод тэгээ тэр хооронд найз залуу тэр ханы шкафнаа ингээл
нэг амиа болчихоо гэж үзэл. Тэгээд тэр залуу шкафнда татагдаад тэр хооронд бол найз охин нөгөө нэг үл хөдлөх компаниас тэр байрыг судалж эхэлсэн байлж таарад. Тэгээд тэгсэн чинь одоо байрны зуулчлалын хүмүүсд мөн ингээсэн. Ийм байрсан танаа найзлаа ийм байр төрөлсөн. Гэт тэр хооронд нөгөө найз охинч найз залуугаа аврах гад тэр байрнасаа хурдан буцаарай гэд гэрлэнгүүгээд орсон чинь нөгөө залуу шкафын дотроо зангаагаараа хоолоогоо боогоод тэгээд зүгтээ таймаа оруулж ирсэн. Тэгээд тэр байранд болохоор өмнөх болсон явдал нь яг юу вэ гэхээр ямар одоо амиа орлолт болсон бэ гэдгсэн чинь өмнө тэнцээ ганцаар амьдэрдэг байсан залуу яг тэр шкафанд нь зангаагаар амиа хорлоод өгсөн болж таараад. Тэгээд тэр сүнс нь тэр залууг татсаар байгаад тэр залуу яг тийм ижлэгэн үйлдэл хийгээд. Тэгээд яг үххийн даваан дээр л найз охин орж ирж аварсан л гэдэг. Тэгэл яг амиа орлож ирсэн яг тэр шкафнаас. Тэгэхээр тэр сүнс нь нэлийн хүчтэй тэр амиа хорлоод одоо тэр сүнс нь тэндээсээ яваагүй харагдсан ч юм уу. Тэнд орж ирсэн хүмүүсүүд тэгж үтгсэн л гэсэн тийм л төгөөсөн л та. Тэгэл ер нь нөгөө хүний менталыг л тэгэл бүр ингээл эзэмсдэг бах те. Шүн унтуулах байлаа л. Одоо инженер юм бол ядаргаанд оруулаад те. Тийм сүлдээ болгоо. Тэгэл бүр л ингээл нормалгачаа. Тэгээд одоо нөгөө хүн хайртай хүнтэй гэдэл амьдрах гал байжсэн чинь тэрийг ингээл автоматар ингээл явуулаад салуулж барил. Тийм тоглоолаа байгаа юм шиг тийм. Тэг яг одоо хүртэл би бас хувьдаа би ч бас судлаач болоод байна шүү дээ. Амар олон хүмүүстэй яриад. Тэг одоо хүртэл яагаад тэгдгийм бол гэдэг нэг асуултын донд байгаа л байгаа. Яагаад ер нь тэр сүнсэн за чинь мэдээж хэрэг хийсвэр юм шүү дээ. Ярьдаг л юм шинжлэх ухаанаар сүнсний хідэн грамм жинтэй гэл те. Тэгтээ нэг тийм учиргүй нотлогдсон бас идэв биш. Тэ. Одоо харъя гэд харуулцдаг юм бас биш. Тэг яагаад ингэдэг юм бол доо гайхаал юм. Тэгтээ Японы хувьд бол угаасаа л ойлгомжтой. Тэгээд тэр чинь нөгөө зөвхөн далаа биш байхгүй юу? Далаа чи хэвтэй вүлээ? Давстай. Тэгин гууд нэг тийм давс мавснаас яа гэм үү яа тэ. Давстаа усаагаад байгаа шүү дээ. Миний тэр ярьжсэн тэр телевизийн ток шоу үзээд ярьсан болохоор нэг залуу ийм 10 шаттай. Яг чиний ярьж байгаа шиг ийм байшинд ороод тэг эхний удаад нь очоод хоноод хямдхан байр авах гээд төрөөслөх гэж үлээ очоо хоноод тэг яг 10 хонслно гэж ярьдیں۔ Бийсэн дэлгэрэнгүй мэдгүй яг хөдөө ярьжсэн баг. Галаа баг. Эхний өдөр нь ингээл нэг шат ингээл дуурдаг гэсэн. Тэгэл хоёр дахь өдөр нь ингээл тэгэл энд юу дуурайд байгаа юм бол юм гайхах штэ ингээл хан зөгч юм шиг. Тэгэл шөнө даруулж маруулаад эвгүй болоод уухаа зуухаа болонгот найз майзтайгаа авчираад шоудж магадгүй. Тэгсэн ч гэсэн ингээл амар согтоо байсан ч гэсэн яг ингээл чихэн дээр нь дуурайж гэсэн. 6 дахь өдөр шүү. Тэгээ яг 10 дахь өдөр нь бол энэ яг 10 шаттай ингээл тоосон гэж ингээл учрыг нь олохгүй л. Тэгээ угаасаа хямдхан тодорхой систем байна писта гэж дотроо бодоод. Тэгээ нэг нөгөө японц чинь лам амир ихтэй шүү дээ. Буддаа л баг. Тийм, буддист. Тэгээд чиний түрүүний ярьдаг шиг юм улаан өнгөтэй юм тарнууд нөгөөт нь хийж өгөөд ингээд энэ тэндээ ингээ наа. Тэгээ 10 дахь хоногийг давчих юм бол Жэн байранд ингээ байж чаднаа. Мэдрэлгсэн юм байна л да. Одоо нэг монголоор ярих юм бол нэг үзмэрч баачка тэгээ хэлсэн. Тэгээ яг 10 дахь өдрийнхөө оройн ингээ суусан нэг найзтайгаа илүү бас хань таацсан. Тэгсэн чи яг шөнийн тэр нь ингээ нэг цагтаа дуурдаг гэдэг байна. Шөнийн хэдэн цагт. Тэгээ яг 10 дахь ингээл дуурал пак гэл бүх гэрэл нь буудаж муудсан гэлээ бараг унтраал. Тэгэл нөгөө найз нь ой зүгээрөө мөгөөрөө гэл юу болчваа молчваа гэл гэрэл мэрэл тэмтэрч байгаа л маа асаасан чинь нөгөө бүх тарныг ингээ бүгднийг ингээ базаад ингээ хоолоор унчихээд үхсэн байсан. Тэр нөгөө залуу ингээ гахаад үхсэн. Тарныг ингээ амруун чихсэн. Тэгээ тэрийг хамгийн гол нь зүгээр нэг тийм яриа биш. Нэг жүжигчин Японы нэг жүжигчингийн дүүдэн тохиолцсон явдал гэдэг. Тэр хамт байсан найз нь. Тэгээ өөр гэрчтэй ярьдаг. Илийн зөндөө. Японд бас юу л да яг үнийг хэлэхэд нөгөө нэг одоо би дэлхийн нийтээр мэдэх бол Халлоуин
сүнсний баяр гэж ярьдаг шүү дээ. Японд 8 сарын 10-наас хойш 3 өдөр ийм хөхстэй баяр гэж болдог. Обон гэдэг нэртэй. Тэр нь болохоор нас барагчдын одоо нас барагчид маань орон гэртээ ирж цочилдог гэд тэднэртэй зариулаад ингээ хаймартай эдээ будаа зургных нь урд нь засаад тэр өдөр одоо хаалга үүдээ нээгээд тэднийг хүлээж авдаг. Тийм баяр байдаг. Тэгээд тухайн үед бол Японд улс даяараа амардаг. Тэгээд нөгөө нэг Японч чи Япон явжсэн чи харж л байсан бах. Ингээд нөгөө оршуулгын газар нь ингээд айгүй ойр ойрхон байгаа гэдэг тий. Ингээл хоёр алхаал нэг оршуулга ингээл жижиг айгүй олон. Тэг нэг 30-40 хүн байдаг ч юм. Тэднэр дээр бүгдээрээ очдог ч юм уу тий. Тийм өдрүүд бас байдаг. Тэгэл айгүй сонирм. Би бас нэг удаа нөгөө метронд суух гал ингээл ганцаараа оройл доо. Тэг ингээд метро хүлээжсэн чинь сандал байхгүй. Тэг нэг ихч суужсан. Тэг ингээ харсан чи тэр хажууд шиг хараа яриадсэн. Тэг хажууд нь ингээ харахаар надад бол юу ч харагдаагүй тухайн үедээ. Тэг тэр ихч бол яг л чи бит хоёр юм ярьж байгаа юм шиг ярьсан. Би ч бас Японд хөөрхөн утцсан. Энэ хүн сэтгэц мэдрэл өвчтэй үгүй бас жоохон ялгахтай байгаа шүү дээ. Тэг ингээд сонирхоод ингээ яриаг сонсохоор бол тэр ихч ингээ зүгээр л хүн байгаад байгаа. Тэг үнэхээр хажуудчихыг ингээ сандал руугаа хараад яриадсэн. Тэгэл тэрийг хараад за яг нөгөө Обоны үеийн сүнс эднэр нь ирж байгаа айлчилж байгаа яг тэр хүмүүс тэр ирэлийн хичээг тэрнтэйгээ уулзах шиг боллоо гэж бодлоо. Чи яг тэр үеэр юм уу те? Тийм. Тэгэл ингэж харчаал тэгэл нөгөө метро маань ирсэн тэгэл тийшээгээ орч суусан. Тийм байдаг Японд тийм баяр хүртэл байна. Тийм тэр түрүүний би нэг найзаагаа дуртаадсан шүү дээ. Байсаж чаал тэрийг ганц Японд байсан найзтай настай. Тэр бас тэгэж төсөө. Зүгээр ингээ арай бас л нөгөө Монголоос оцсон л юм чи нэг ажил төрлийн те цагийн ажил айгүй орой тардаг. Тэ орой тарчаад ингээл зүгээр дандаа болдог гэсэн. Гудамжаар ингээл алхах юм байна л да нэг маршруттай тий. Одоо энэ чинээс гараад нэг 4 зам орно гингууд бид нэг маршрутаар л ингээл явна да тий. Гэрлүүгээ. Тэг ингээл явж ангууд ихэвчлэн юм настай. Тэгээд Японд ч нэг амар урт наслттай. Тий. Бараг юм 80 эрттэй юм өвөө юм шүн ингээ гараад ирсэн явждаг. Тэгснэ ингээд нэг юм хүнтэй ингээ юм яриад ингээд ийш тийш харал юм загимж мэд. Тэгээ нэг юм яг чиний хэлдэг шиг тэр юм чинь нэг мэдрэн штэ тий. Одоо мэдрэл муута солиотой хүн бол нэг улаан цагаан байдаг штэ тий. Хүн амтнлоо уурлал хачин балаа солио юм яриад тэднэр тэхгүй ингээд байжснаа гинт ингээд хажууд тийшээ олсноо хүн ингээл үнтэй баг гар мар гардаг ингээд тэгээ яриад төгсөн байхгүй. Тэгээд мань бол сүултээ ороод тассан штэ. Эхлээ яагаад юм бол яа угаасаа ойлгомжтой тэр сүнс тэгэл яриа байж. Тийм тохиолдлууд бол маш их байдаг. Японд бол ер нь Япон улс нэгт нийгэм, хоёрт одоо тэр нөө нийгмийн стресс, ажлын стресстэй, гуравт одоо нөгөө ганц бие ганцаараа маш их хүмүүсүүд амьдэрдэг. Хамаатан сатантай уулзна гэсэн тохиолдол айгүй ховор бараг байхгүй. Тэг ганцаараа амьдэрдгээсээ болоод одоо насжилтаад нас ороод гэртээ нас орох юм бол тэгэл гэртээ нас орчин тэр хүний гих хүмүүсүүд мэдхгүй болохоор тэгж айгүй их уудна. Амиа хорлолтоосоо болно. Тэгэл нийгмээсээ болно. Гуравт нөгөө сэтгэц мэдрэлийн өвчтөн хүмүүсүүд айгүй их байдаг л та. Тэг тэр нь маш олон төрлийн гэмт хэрэг. Үнэхээр их гэмт хэрэг байдаг. Одоо нөгөө нэг Шинкансен гэж байгаа штэ хурдны галт хэрэг. Тэр нь болохоор нөгөө голдоо ерөөс зогсдоггүй шүү дээ. Одоо жишээлбэл би Нагоя гэдэг хотоос Токио руу явахын тулд Шинкансен цугал би цаг 40 минут зогсохгүй явна тийшээ. Голдоо Йокохама дээр л зогсно. Тэр хооронд цаг 20 минут байгаад байгаа байхгүй. Тэгэнгүүт Шинкансенд нэг гарсан гэмт хэрэг нь болохоор нэг залуу одоо ингээд тэр чин 2 хүний судалтай гэж байгаад байгаа байхгүй. 3 хүний судалтай 2 хүний судал. Тэгээ ингээд чибит 2 суужаал хажуудлын залуу зүгээр л энгийн сүүц өмсөн залуу байсан гэж. Ингээс утга гараад ирэл хажуулах хүн утгалцсан. Тэгээ нөгөө хүүхэн чи утгалуулчаад орилол босоол гүйж байгаа штэ. Амиа бодоол. Тэгээ тэр залууг болиулахад тэр метрон дотор Шинкансен дотор байсан тэр олон хүн дундаас тэр залууг болиулж байгаа ганцхан л эрэхтэй босч ирсэн. Тэгээ харамсалтайгаар нь босоод японочууд ингээд юу ч болоо юм шиг тоогоогүй. Тэгээ харамсалтайгаар тэр залуу 9 удаа утгалууш нас орсон байдаг. Тийм.
Тэгээ ганцхан залуу л тэр хүүхэн аврах гэж тэр залууг болиулах гэж байна. Гэх жишээний юм сэтгэц мэдрэлийн өвчтөе хүмүүсүүд айгүй их байдаг л да. Тэгэл тэрнээс болж энгийн хүмүүсүүдийг хохирох ч юм уу. Одоо надад бол тийм төрлийн тохиолдол бүр асар их болсон. Тэгээ сүүл рүү нөгөө сүнснээс биш амьд хүнээсээ гитг шиг одоо араас зөндөө олоодаа хүн гүйжсэн метрон дотор ингээд суужсэн чинь нэг хүн ингээд болонгоос хараад тахаар яг миний буухчсан бууд би ингээд өөрийнхөө буухчсан буудлаас буухгүйгээр тэр хүнээс айсандаа болоод тэгээ өнгөрөөд явжин тэр хүн дараачийн буудлын дээр буугаад би нэг цонхон талд суудсан мэт цонхны гадна тал дээр сүүжрээд цонх тогшоод намайг гараад гитг ч юм уу те. Тэгээ манай нэг найзад Токиод амьдардаг байсан найз бас юм болчихсон. Нэг давхарт амьдардаг. Тэгээ манай нөгөө ажил нь тараад ядраад хаалгаад төгчээгүй байсан. Тэгээ сэрсэн чинь хөлн дээр нэрхдэг ингээд өвдгөө төвөр цаараа суужсэн. Йоо. Бүр яг тэр яг бодит зүр хүн тэгсэн. Тэгээ нөгөө чинь найгаал нөгөө хөлөөрөө жийлч юм уустай юу гараач болооч хинбэ чамайг цагтаа зодно гэл орсон чинь нөгөө шууд гараад зодцсон. Тэгэл дараа нь тэрийг цагтаа магтаад хэллээ. Тэгээ манай зүс тэр ирээсээ шууд их утахгүй нөөсөн л тээ. Тэр бас нэг хүүхэн одоо ингээл цэцэрлэгт 4 настай хүүхдийг ингээд тэ 2 3 баахан утгалаад алдсан. Багш нь. Үгүй зүгээр л хүүхэн ингээл алдсан танихгүй цэцэрлэгт тоглож исэн хүүхдийг тэгээд нөгөө шүүх хурал болоод чи яагаад энэ хүүхдийг алж байгааг гэлдэг. Би хүүхд алаагүй. Би чихмэлээр л тоглож исэн. Тэгэнгүүт нөгөө тим сэтгэц мэдрэлийн өвчтөө хүмүүст бол хууль үйлчлэхгүй цаазар авах ч юм уу шоронд тойрох ч юм тийм юм байдаг. Тэр зүгээр бараг л тэгж би зүгээр яалаа. Би бас Японд очичоод нэг юм гажиг юмтай таарчтайсэн л та нэг юм сонио үгээ ингээд нөгөө би улаан цан гадаад юм аа шүү дээ гэсэн. Би ингээ ойлгохгүй би Япон хэл мэдэхгүй. Тэгэл үсрээл I don't understand гэх юм шүү дээ. Би мэдэхгүй гэл тийм гот ингээл инээгээл өөдөөс юм яриа. Нэг амар сонио. Тийм амар юм халдсан толгойтой юм амар зузаан харааны шил зүүц үгүй ингээл тэгсэн инээгээ яриад байгаа. Юу ч ярьдгийг юм сандаа. Тэгээд тэднэр нь магадгүй зүгээр тийм байдаг гэж магадгүй дойл өнөдөр угаасаа л жоох аимшиг гэсэн сэтгэвтэй юм ярьж байгаа юм чи баг тэрэндээ ингээд галзуурсан гарууд тий явж идэг ч гэж магадгүй тий бага. Тэгснэ бүр нөгөө метро гэж ярьснаас метроор үсэрч ямаар л дээ шүү дээ. Тэр нь бүр сүултээ дийлдэхээ байгаа 7 хоногтой бараг нэг удаа байдаг. Тэрийг нь тусдаа ингэж цусын цэвэрлдэг бараг үйлчлэгч тусдаа байдаг гэж байна шүү дээ. Тийм тэр цалин малин аюу өндөр цалинтай тийм. Мөрийн цагдаа магдаад ирэл ингээд гээс ингэ цэвэрлж мөрлөө. Тэгээ бас сүулт нэг залуу метроны буудалд явж исэн юм шиг байгаа юм. Шүн. Тэгээ ингээд шалруу орсон чинь нэг юм амар гоё алтан бөөж аваад байхгүй. Өдөр шөнө өглөө өрөөгөө даруулаад нэг хүүхэн бүгж аав. Японд. Тэгээ бүр аргаа ороод юм бөөм өрөө Монгол руу залсан чи өгсөн юм аваад яатсан байна. Тэгээд нэг Японд амьдардаг нэг нигер зарцсан. Тэгээ нөгөө нигерээ олох гэж бөө юм болоод азар нөгөө тэнд байж тараад яг буцаад нөгөө газар очиад тавьсан ч гэж байна. Тэгэн гоо зүгээр болсон ч шиг тийм. Японы талаар яриад ах юм бол бас дуусахгүй. Тэгээ яаж яхад тэр гинт хэрэгүүд нь бол бүр амар. Тэгэхээр солиотой байдаг тийм. За баг хэдэн минут ч яриас очив. За өнөөдрийн өөрт нь яг бодтой тэр тохиолдсон тэрийг бол би ингээд бүр өвшөөл ингээд задлал ярмаар л байна. Гэтэ одоо тэгээд одоо юу гэж ярих те ямар ч нэг имээ байсан гэдэг нь надад бол амар. Тэгээд тэр нөгөө нэг нүүрэн дээр чинь шууд ингээд юм гарч ирсэн нь хүртэл тэрэнд ингээд нэг юм аураа ингээд би физиологч хүртэл тийм одоо энэ миний сонсч ирсэн хэрэгээс тэр залуу ингээл те би энэ муудал ажилдаа явах ч болвол байн тэр нөгөө шкаф руу татагдчихж байгаа гэж байгаа шиг би яг тэрэнд ингээл аимшигтай харшилтай болол амьсгалж чадхаа болол сүүл рүү нүүрэн дээр ч юм гараал те яг тэгж эхэлсэн. Чи тэгэл тэр байр нь бол би 4 сар амьдэрсэн. Тэр хугацаанд бол ингэсэн шүү дээ юм болчихсон. Ер нь явандаа байж исэн бол те бас муугар явах юм бол эвүүч магадгүй л те. Тийм эвүүтгэхэр байсан. Мазар бас монгол хүн болохоор тий. Монгол хүмүүс ч зүрхтэй л те цустаа. За өнөөдөр надтай ирж амар юм ярьж өгсөн баярлалаа. Хэрэл амар юм ярьлаа. Тэгээд Япон улсын юу баг цорын ганц дугаар л болох хаа энэ юуны энэ сизон гэдэг үл те. Яг Японы талаар ингээд бүх
яагаад тэрсмэстэй байгаад гэж магадгүй энэ Япон кино хүртэл санал болголоо. Өөрөө ингээд минутын зайтай 70 эргийн 2 давхар байшин хүүхэд үйлж байхад эмээ харсан жижиг шигтэй яа. За оролцсонд баярлалаа. За өртөө дөрөв байлаа. Дараагийн дугаараар өшөө олон түүхүүдтэй хамт байцгаагаараа. Тэгээ subscribe-а дараарай. Дараагийн дугаар уулзъя баяр таа. Дангаранч дангар юм аа. Аваргагч дангаралд авах юм байна даа. Амтд зингэр мах. Читар бислэг. Чигэрлэг халуун ногоотой соусаар амталсан. Илүү том, илүү амттай дангар бүгэр худалдаад гарлаа. KFC. Задлаад сэрэг 5 төрлийн жимсний амттай Ara Sparkling ус. Та өөртөө орхон байрлах бүх сүлжээ дэлгүүрүүдээс худалдан аваарай. Чанар амтыг нэг дор мэдэрнэ. Яг л таны хүсдэг амт Oxbar. CU болон өөртөө орхон бүхий сүлжээ дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой.